нийгэмд асуудал учруул байгаа нэг зүйл бол энэ альва эрүүгийн хэргийг хэвлэл мэдээлэл олон нийтийн сүлжээгээр урдчилсан хуулиар хэрэглэсэн мэдээллүүдийг тараагаад уур амьсгал бүрдүүлээд нийгмээр яллуулдаг энэ хамгийн одоо ноцтой нь эргээд шүүх прокурорын байгууллагууд бие даасан хараа тус байдлаар ажиллахад хүндрэл дарамт учруулж яах гэж ярьж байгаа. Энийг зүгээр хэвлэл мэдээлэлд гарсан сургаар одоо материалаар биш хүмүүсийн яриагаар биш бид нар бас байнга хороод тусгай хороодын шугамар хуулиналтын байгууллагуудтай асуудал ярьж байхдаа тодруулж асуусан. Яагаад ингээд урдчлаад мэдээ гараад идэм бэ? Хуулиар хориотой байдгаа. Гэтэл энэ зүгээр өөрө тэр цаас нь өөрө хүн дээр хийсэд очичихгүй шүү дээ. Ингээд хэвлэл мэдээллийн эсвэл нэг сүлжээний хүмүүст очичоо тэр нь ийм байдал үүсгээд байна. Яагаад энэ үнийгээ та нар илрүүлж чаддгүй юм бэ? Хуулиар хориотой мэдээлэл дотроосоо гараад их хариуцлага тавьж чадахгүй байна гэдэг асуудлыг удаа дараа тавьжсэн. Үнэхээр хүндрэлтэй олж чадахгүй байна, илрүүлж чадахгүй байна. Ийм явж байгаа нь буруу гэдэг өөрснөө хүлийн зөвшөөрч байгаа. Тэгээ энэ хоёр асуудалд анхаарал хандуулах төрөйд байгаа юм л да. Прокурорын зүгээс энэ хууль хяналтын байгууллагууд ялангуяа мөрдөн байцах шатнд явж байгаа үйл ажиллагаанд тавьдаг хяналтыг сайжруулах шаардлага байна гэж харагддаг. Хуучин тэр нэг тогтолцоогийн сэргийг хэрэгтэй гэж үзээд байгаа олон хүн. А тэр илрүүлж чадахгүй байгаа гэдэг нь тэр байгууллагууд өөрөө өөрснийхөө мэг илрүүлж чадахгүй байна гэдэг нь бас л дотроо учиртай. Хөндлөнгөөс хяналт тавьж энийг илрүүлэхгүй бол болохгүй байна гэсэн ийм уур амьсгал их явдаг. Эн дээр одоо комисс байнгын хороо хоёр ямар бодолтой байгаа юу гэж ярьсан бэ? За хоёрдугаарт за хэрүү илрүүлж чадахгүй байгаа бол тэгвэл хэвлэл мэдээллийн байгууллагуудтай нь тэд нар хаана нэгэн газраас олсон л байж таараа хэн нэгэн дамжуулсан байж таараа. Тэр хүмүүстэй нь тэр байгууллагатай нь хариуцлага тооцож болохгүй байх хэрэг ба одоо тэгээд мэдээллийг их суулж яс эхлээд сэтгүүлчдийн ирэх сүлжээгчдийн ирэхэд талдсан ийм асуудал болчих гээд байгаа юм аа. Бас хуулийн зохицуулт тааруухаа гэж хэлж байгаа. Тэр энэ дээр ямар нэгэн арга хэмжээ авах хэрэгтэй байна. Энэ талар комисс байнгын хороо дээр ямар яриа болсон бэ? Дүгнэлт гаргахтаа ихтгэл тавихтаа юу гэж бичсэн бэ? Тэгээ ядаж нэг арга хэмжээ авахгүй бол ерөөс үнэхээр болохгүй байна. Гэхдээ тэр дамжуулаад байгаа хүмүүс ядаж тэр хэвлэл мэдээллийн байгууллага тэр сэтгүүлчтэй сүлдө хайрлах хэрэгтэй болно шүү дээ. Бид нар олж сатсангүй гэдэг нөгөө гаргасан олон нийтэд нууц материал төгөөсөн хүмүүс нь хэрэгт орчих гээд байвал тэр дамжуулууд байгаа улсууд нь тэг дамжуулахаа болох юм биш байгаа даа гэж хүртэл бид нар асууж ирсэн. За энэ дээр тэгэл тийм хөндлөнгийн хяналт хэрэгтэй байна. Прокурорын байгууллагаас гэсэн. Энэ дээр яг ямар байр суурь баримтлж байгаа вэ? Хуулингаас нь асууж байгаа. За байнгын хорооны дүгнэлтэнд гарсан байна бас. Нууц мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа энэ хүрээ хязгаарыг хэмх хумх хэрэгцээ шаардлагын тухай бас яригдсан байна. Энийг зохицуулах ямар арга зам байна гэж байнгын хорон дээр гишүүдийн зүгээс ярьсан бэ, асуусан бэ, холбогдож оролцсон хүмүүс ямар байр суурьтай байсан бэ? Энэ өөрөө нийгмийн их том асуудал болчиход байгаа юм л да. Ямар сайндаа хууль хяналтын байгууллагын хүмүүс шүүх прокурорынхан яах аргагүй энэ бидрийг хүртэл одоо бие даасан нийгмийн дарамт уур амьсгал давт. За хариулт хангалтгүй бол тодруулжсэн төлөвчөөнө журмаар эхлээд хариулна. За хэн хариулах вэ? Комс илтгэлээс асуулаа. За энэ хөл төгшөөр болох уу? За Бацвгийн их холд 84 За та бүхний өдрийн мэндийг их холд гишүүний асуултанд хариулъя. Мөрдөн шалгах ажиллагааны явцад хэргийн материалыг гаргаж тавьж байгаа асуудал яхарахгүй сүүлийн 1 жилийн хугацаанд маш их болсон. Энэ дээр бол комисс дээр өргөдөл гомдлууд нэлээд ирдэг. За энийг яг шалгалт тогтооход хүнийхэн үндэсний комисс бол бас эрхцүү орчны хувьд их хүндрэлтэй яг хэргийн материал руу орох ийм асуудал гардаг. За нөгөө талаас сэтгүүлчдийг
нөгөө их сурвалж байгаа нэрлэг их иймэрхүү асуудлууд бол хөндлөлт өрхшөөр тулгардаг байгаа. Тэгэхээр энэ дээр иргэцэн орчинд нь бас нэг өөрчлөлт юм уу эргэж харах нэг асуудал байдаг юм байна лээ. Хэрэг үртгэлт мөрдөн байцаалтын ажиллагаа явагдаж байгаа буюу эрүүн эрэг үүсгэсэн хэрэг дээр прокурорын зөвшөөрөлтөөр мэдэгдэх энэ иргэцэн зохицуулалт нь байдаг. Хэрэг үртгэлтийн хэрэг нээсэн бөгөөд мөрдөн байцаалтын ажиллагаа эхлээгүй байхад энэ харилцаа бол зохицуулагдаагүй юм байна лээ. Тэгэхээр нөгөө хэрэг яг анх шалгаж эхэлж байгаа буюу сэжиглэж байгаа үндсэн одоо тэр ажиллагаа эхлэхдээ дамжуулаад холбогдох одоо мөрдөх байгууллагуудаас гэмтэргийг илрүүлсэн ийм баримтаар тогтоогдож байж болзошгүй цааш шалгалтын ажиллагаа явуулж гин гэдэг ингээд олон нийтэд бол зарлчих тохиолдол бол төгөөмөл байгаа. Тэгэхээр энийг бол бас эргэж нэг харах шаардлагатай юм байна гэж ингэж үзсэн. За өнгөрсөн онд бол 3 гомдлыг бид бүхэн цагдаагийн байгууллага, хэвлэл мэдээллийн зөвлөлд хүний хувийн мэдээллийг хууль зөрчиж нийтэд затсан. За дээр нь хэрэг үртэлт мөрдөн байцаалтын ажиллагааны нууцыг задруулсан байж болшгүй гэдгийг бол шилжүүл шалгуулахаар явуулсан. За энэний үр дүн бол яг одоо ямар байдлаар гарсан бэ гэдэг дээр бол буцааж тодорхой хариу бол байдгүй. Тэгээ энэ ихэнхтэй бол мөрдөн шалах ажиллагааны яг зүгээр дотоод алба хаагч. За бүр цаашлах юм бол магадгүй их мэдлэлтэй нөлөөх ер нь бол бас зарим улс төрчдөд холбоотойгоор энэ мэдээллүүд бол задардаг гэдэг иймэрхүү байдлууд байгаа. Тэгэхээр хүний үндэсний комиссын дээр тодорхой одоо саналуудыг бол эрэгчлийн одоо туршид гин бурууг тооцогдох зарчим, хэргийн материалыг олон нийтэд задруулах, хувийн мэдээлэл хамгаалах асуудлын өрөөнд бол цогцоор нь бас танилцуулна гэсэн ийм байр суурьтай байгаа. За хоёрдугаар асуудал дээр нууц мөрдөн шалах ажиллагааны асуудлыг бол бүрэн хуулиар зохицуулах шаардлагатай гэсэн байр суурийг хүний үндэсний комисс илэрхийлж байгаа. Одоогийн байдлаар бол хууланд бол тодорхой заалтуудыг оруулсан боловч эрх үхий байгууллагуудын хамтарсан тушаалаар энэ нууц мөрдөн шалах ажиллагааны журмыг бол баталж цагдаа орох байр болон бусад газруудад энэ нууц мөрдөн шалах ажиллагаа явуулж байгаатай холбоотойгоор хүний эрх зөрчих, химжээ хязгаараасаа хэтрэх, гэр бүлийн гишүүд бусад хүмүүст талдаан хэрэглэх иймэрхүү нөхцөл байдал үүсч болзошгүй байгаа гэж ингэж дүгнсэн. За яг тэр нарийн одоо гүйцэтгэх ажлын журам дүрм нь бол үнэхээр одоо хаалттай олж авч үзэж танилцахад хүний эрхийнхаа зарчим хэмжээнд нийцж байгаа зэгтэр бол дүгнэлт хийхэд хүндрэлтэй ийм асуудал байгаа. Энэ бүхнийг бол байнгын оротоо одоо нээлж холбогд хууль тогтоомжийн санал юу боловсруулахад бол хүний эрхийн үндэсний комисс оролцоход бэлэн байгаа. За Батцуугийн их хөл гүшүүний хариултанд Нямагийн их хөл гүшүүн тод болох уу? За Баянгаруун дарга Батөмрийн их хөл гүшүүн хариул. Гүйцэж харуулъя. 2 минут. За хүний эрхийн үндэсний комиссын тайланд гарсан нийт өргөдлийн 17 он халдшгүй чөлөөтэй байх эрхийн талаарх гомдол байгаа. За энэ халдшгүй чөлөөтэй байх эрхэд гол халдж байгаа нэг зүйл нь бол нууц мөрдөн шалах ажиллагаа байна. За нууц мөрдөн шалах үйл ажиллагааны арга журам нь хууль эрх зүйн хангалттай үндслээр хязгаарлалт биш. За байгууллагын дарга, ерхий прокурор болон тагнуулын байгууллагын дарга нарын баталсан журмаар хүний эрхэд халдаад байгаа. Өөрөөр хэлбэл хүний эрхийг зөвхөн хуулиар хязгаарлана гэдэг Монгол Улсын үндсэн хуулийн зарчим нийцгүй байгаа гэж үзэж байгаа. Тийм учраас энэ асуудлыг тухаасан наривчсан хууль хийх хэрэгтэй. За мөн энэ гол тэр дотроо гүйцэтгэх ажил дотор цагдаа тагнуул авилгатай тэмцэх газрын нууц мөрдөн шалах ажиллагааг хамстан ойлгоод байгаа. За энийг салгах шаардлагатай гэж үзэж байгаа. Зорилгоор нь тагнуулын байгууллагын үйл ажиллагаа бол зорилго нь үндэсний аюулгүй байдлын эрх ашигтай учраас зорилго нь өөр. Харин авилгатай тэмцэх газар болон цагдаагийн байгууллагаас хийдэг нууц мөрдөн шалах ажиллагаа нь гэмт хэргийг шалгах, илрүүлэх тухайн цугларсан нотлох баримтын шүүхтээр нотлох баримтын шинж чанартай үнэлэгддэг учраас прокурорын хяналтын хүрээ хязгаар дотор энэ ажиллагаанууд явагддаг байх учиртай. Харин тагнуулын байгууллагын үйл ажиллагаа бол үндэсний аюулгүй байдлын эрх шүүднээс сэгддэг учраас бүгдийн прокурорын байгууллагын хяналтанд байлгаад байх шаардлагагүй гэж үздэг. Тийм учраас энэ зааг ялгааг нарийн заагалж ямар тохиолдолд энэ хүний эрхэд халдах бай, хязгаарлах бай гэдгийг нууц мөрдөн шалах ажиллагааны наривчсан хуулиар зохицуулах шаардлагатай гэж ингэж үзэж байгаа.
За нэмагийн хөл төшөнд тодруулжсан 1 минут. За энэ гараатайгаа үзэгдлийн хор холбогдол ийм үнэхээр гараатайгаа гэдэг энэ буруу шүү гэдэг бол хүнэрхэн комс ойлгоцсон байгаан байна гэж бодлоо. Тэгээ заавал нэг жил хүлээж хойтон оруулж ирэхий гэдэг шийдвэр гаргасан ямар учиртай юм бэ? Дахиад нэг жил явж илвэ гэсэн мэйхтэй. Нэгэн та нар тийм дүгнэлт хийсэн бол энэ удаа тодорхой саналууд оруулаад ирэхгүй яасан юм бэ? А прокурорын байгууллагын тэр хууль хяналтын бусад байгууллагуудад хяналт тавьдаг, үйл ажиллагаанд нь хяналт тавьдаг, зохиогоор хэмжээнд их өөрөө шумаар авдаг тийм бие даасан тогтолцоо бий болох тал дээр ямар байр суурьтай байгаа вэ? Комисс байнгын хорон дээр энэ талаар юм яригдсан үү? Үнхээр дэргаа. Зөвхөн аа хөтмөрийн хөөр хууль зүйн байгаараа дөр хариулна. За прокурорын байгууллагын дэргэд байсан тусгай субъектүүдийг хандаг прокурорын мөрдөнг бол татан болгосаа. За энэтэй холбоотойгоор тусгай субъектүүд буюу авилгатай тэмцэх газар тагнуул цагдаагийн байгууллагын эрх бүхий албан шалтнуудын мөрдөн шалгах ажиллагааны эсрэг гэмт хэргийг шалгах, илрүүлэх, нотлох энэ чиглэлээр хөндлөнгийн одоо бас бий даасан механизмыг прокурорын дэрэгдэн байна уу эсвэл одоо ямар нэгэн байдлаар өөр бүтцээр байна уу сэрэг шаардлага бас үүсэж байгаа талаар бол байнгын хороон дээр бас хөндөгдөж байсаа. Тэгэхгүй бол энэ одоо мөрдөн шалгах ажиллагааны баримтуудыг хэвлэл мэдээллээр гаргадаг өөрчилж ялалдаг нийгмээр тэгж ягаад шүүхэд нөлөөлдөг ийм одоо хандлага сүүлийн үед ихээхэн идэвчж байгааг олон гишүүд бас байнгын хорооны хурлаар тэмдэглэж байсаа. За 86 нарант. За 84 эсвэл энх холт бат зөвгийн энх холт. За энх холт гишүүний асуултанд нэмэлт тайлбар өгөө. Ер нь хүний эрхийн үндэсний комиссын нэг яг үндсэн одоо асуудалтай анхаарал тавьсан байгаа. Нэг жил хүлээхгүй бас буруу ойлголсон мал тоо. А ер нь бол энэ нөгөө энэ жилийн ихтгэлд оруулчих ихээр зарим зүйлүүд нь бол бас яг судалгаа дүгнэлтүүд нь бүрэн гарч ирэхгүй байсан учраас бид хүмүүс төр хайжлуулсан. А тухайн асуудлыг бол одоо ингээд тухай асуудалт нь бол тодорхой дүгнэлтийг гаргаад холбогдох байгууллага албан тушаалтанд шаардлага зөвлөмжийг өгөөд жилийн туршид бол энэ дээр анхааралтай бас сайн ажиллаж тухай бүрд нь бол хууль тогтоомжийн саналуудаа өгөөд явна гэсэн юм байр суурьтайгаа. Тэгээд энэ цугларсан мэдээллүүдийг нэгтгэсэн том дүгнэлтийг ирэх жилийн одоо ихтгэлд бас оруулна гэдэг ийм байр суурийг бол илэрхийлсэн байгаа. За солонгийн хотод байх шүү. Улсын хурлын дэд дарга.